Нөхөр Балдан дор жовогт тамжид дайжиндаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэл илгээснийг зориулгаар залгаж байгаа. Хайлан бүү хайртай гэргийн оюун гэрэл болон таван хөөрхөн үрсээсэн гэсэн хүндэтгэл бэлэг мэндчилгээ. Хайр минь мөн хамтдаа байхдаа хоёр Байна уу? Байна уу? Баян сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаварчиж байна уу? Оо сайхан сайхан авч байна. Сайхан тамжид дайжин мөн үү? Байна. За танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн биеийг олон мэндэлсэн өндөтэй сайхан баяр. Төрсөн өдрийн төгс төгөдргал халуун баярын мэндийг өний өмнө хүргье. Гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэнээс элгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Аа кинорын уулзсан. За тэгэлгүй яах вэ? Учир ч нададтай хорвог тулгаар хань минь чи өнөөдөр мэндэлжээ. Чамд анзаруулж хэдэн үг холбон шүлэг болгон бичиг эглээрэ. Чамайг минь магтах үгс дэндүү цөөдөөд болохгүй юм аа. Гэрд минь нөмөр, гарт минь дүшиг, нэрэнд минь чимэг, нэгэн биеинд минь хань болж ява. Насан туршид намайг хэвэх наран эдэл хань минь нартыг хамт туулах нэгэн насны хайртай хань чамдаа төрсөн өдрийн баярын минь төргий. Ханыгаан уурлууж гомдоож байсан бол уучлж өршөөгөөрэй. Чамдаа хязгааргүй ихээр хайртай шүү гэж таны гэрэг өгөлөгчээ гэргээ оюун гэрлээс нь мөн эрхэм сайхан бахаргал аавда хайртай аава. Аавараа дандаа бахаргаж явдаг шүү. Аавдан төрсөн өдрийн баярын минь төргий гэж таны үргэлжлэл таван хөөрхөн үрсээсэн гэсэн хүндэтгэл иржээ. За тэгээд энэ л торгомч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та хайртай гэргийтэй болон гэгээлэг үргэлжлэл үр хүүхдүүддээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг нь мөчөд сонсъё. Аа хайртай шүү. Юмсаа ганцаа гэдэг. За тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг танд зориулсан байна. Утсаас халгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. Хань минь чи миний хамгийн том дөшиг. Хань минь чи миний хамгийн их хүндлэл. Хань минь чи миний хамгийн гүн итгэл. Хань минь чи миний хамгийн зөв сонголт. Хайртай шүү гэр бүл нь. Хайр минь мөн хамтдаа байхдаа хоёр зүрх нэгэн химнэлээр цохилно. Хязгааргүй тэндэн доош хийсэн хамгийн аруун чи минь байна. Үед өмөртийг би чамдаа зориулцохоо. Эхлэж чамтай тэр үед учир цаашаа тохиов. Илдэг төлхөн чи минь амьдралын минь хэрэл гэгээ. Энэ хорвогийн алтан нар шигэ. Намайг хахах үед хажуу түших багна. Имгэртэн чихэн ага зүрхийг минь чагна. Хайр минь тусахгүй амьсгал хураатал. Ирээдүйн минь гэрэлтэж байна урд минь дурай. Санжино намайг хийсэн сайхныг Зүдэ манжино харин тэрвэрээ дүнсэх юм уу. Амьдрал минь гарч ирсэн хамгийн том аял хантаж би болохгүй хараа би зовохгүй хандлах нүдээс чинь хизээж би нүлмэн сунгахгүй. Хайр минь мөн хамтдаа байхдаа хоёр зүрх нэгэн химнэлээр цохилно. Хязгааргүй тэндэн доош хийсэн хамгийн аруун чи минь байна. Хайрын үгсийг чимээгүй хэн шимээ. Харс чин зүрхэнд минь гэрэл хасгав. Золон салхи шиг намайг хүрээж зүрх минь зөвхөн чамд дуусав. Зааварлашгүй, тааварлашгүй нэх амьдралын аялалд заяа зургаар учран золгох гэж, бэрхшээл тулгархад хамтдаа туулах гэж, баяр жаргал тохиоход хамтдаа мэдрэх гэж, хүний хорвоогийн ирээн барааныг ухааруулах гэж, хүмүүний сайн сарыг таниулах гэж, хүрэн зүрхийг минь хайр халамжаараа дүүргэх гэж, хүсэл мөрөөдлийг минь хөглөн чимэглэх гэж, хүрх амжилтын оргилөөд чиглүүлж дэмжих гэж, нүдэнд цаг, царайнд минь гэрэл нэмэх гэж, амьдралынхаа аялал замдаа намайг нэгтгсэн чамдаа баярлалаа. Чи минь миний амьдралын хамгийн эрхэм бахархал, эрхэм гэр бүлийнхэн эрхмийн дэд бахархал юм шүү. Энэ хорвоогийн хамгийн сайхан хань, хамгийн сайн аав чамааран дандаа бахархаж гойж явдаг шүү ханиа. Тулсан яг л тэр чигээрээ хүүхдүүдээс илүү чамайг л эрхлүүлэн чи минь миний дэлүү амьдралыг минь гэрэлтүүлэн хүнд хэцүүгүй гаруулаас алтай тааг шиг хайрыг минь томдоовол авирлын тааг шиг нэслэн би цаа шиг султаноос хясаа шиг хамгийн үнэтэй эртээ хамгаалан бамбаа шиг. Хэрэг төлөө бүгний хин би би За, сайн сайхан бүхний дээдийг танд болон таны амьдрал, гэр бүл, хайртай бүхэн дүндэтгэн өрөөн хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаараа. Баяртай. Аа. За, сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн хайртай хандаа зориулсан хайртай гэргий болон гэгээлэг хөрхөн үргэлжлэл өрөөсөн энэ ертөнцийн гэгээн тансаг шаргал бүхнийг дээдлийн хүндэтгэн өрөөн хүсье.